2025 онд анагаах ухааны боловсрол олгох их дээд сургууль төгсөгчдийн шалгалтын жишиг сорил Эрүүл мэндийн хөгжлийн төвийн цахим хуудсанд барьсан байж байгаа. Та бүхэн hdc.gov.mn цахим хуудас руу нэвтэрч орно. Нэвтэрч ороод дэлгэцийн баруун талд байрлах шалгалт цэс рүү ороод жишиг сорил гэсэн рүү орж жишиг сорилтой танилцах боломжтой. Мөн дэлгэцээ доош гүйлгэн дэлгэцийн хамгийн доор байрлах зөвшөөрлийн шалгалт хэсэгт жишиг сорилт барьсан байгаа. Мөн дэлгэцийн баруун талд жишиг сорилт гэсэн рүү дарж жишиг сорилтой танилцах боломжтой. Дээр байрлах анагаах ухааны боловсрол олгох их дээд сургууль төгсөгчдийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олгох шалгалтын жишиг сорилт гээд мэргэжил тус бүрээр байж байна. Жишээ нь эм найруулагчийн жишиг сорил руу орж үзье. Эндээс та бүхэн зөвшөөрлийн шалгалтандаа бэлдцгээгээрэй. Та бүхэнд амжилт хүсье.